Сайн мэцхан хүмүүзэгчдээ Color Film Studio Art-ын талаар хөтлөлт эхлэж байна. Энэ удаагийн зочноор бид за Орхан аймаг 20 дугаар тойрогт одоо та бидний Slash-ээр төвшөгч Батарчин Хэрлэн хэмээх эрхэм бүсгүй уулзсан байгаа. За энэ бүсгүүдэд бид ялцгаар амралтын өдрийн өглөө Coffee Shop-аас ялцлыг эхлүүлж байна. Оо сайн байна уу та? Сайхан амарсан уу? Сайхан амарсан уу? За амралтын өдрийн өглөө нэмийн төргий. За бас амралтын өдрийн өглөө бас миний урилгыг хүлээж авсанд маш их баярлалаа. Таас ажил ер нь хэр төвшөнд явж байна? Ер нь нэлээд шахуу ажилтай байна. За ер нь бол өглөө ургах нарнаас орой одоо бараг тэрнээс саран гартал ингээд явж байна да. Тэгээ одоо нэгэнт одоо эхэлсэн ажил тэгэл одоо тууштай яваад дуусгандаа гэлээ. Тэгээд амрахыг мартаал явж байна шүү дээ. За хоёул хамтдаа кофе уучаад та хамтдаа гарч. Тэгээ Эрдэнэ таттай танилцсан гаалах бай. За өнөөдөр амралтын өдөр байна, амралтын сайхан өдөр. Таны ер нь амралтын өдөр яг хэрхэн эхэлдэг вэ? Гэрийн эцэгтэй хүн чинь нэг сайхан цайгаа чанаад эхэлдэг шүү дээ. Будаатай шар цайгаа чанаал, шар удаатай цайгаа чанаа, тэгээд нэг шар тусаа самраал, тэгээд нөгөө цайныхаа дээжийг өргөөл, нөгөө нэг хоол өдрийнхөө хоол унт тэгэл. Тэгэл ер нь хаахсан бол тэгэл тэр чигтээ л нэг амралтын байна. Амралтын тэгээд нэг хоол унт галтгаа хоёр эргэлдээл тэгэл эхэлдэг шүү дээ. Та хоёр хүүхэдтэй, хоёр сайхан том хүүтэй тийм ээ. Одоо ер нь сонгуулийн үйл ажиллагаанаас болоод хүүхдүүдтэйгээ холбоотой байна уу? Ер нь бол хүүхдүүдийг одоо хэр санаж ин гэх нь хашийн. Гэхдээ хүүхдүүдээс ирэх халамж мэдээж маш том энэ төрөнд байдаг тийм ээ. За том байна 28-тай, бага нь 20-тай. Тэгээд их багаас нэг бие даага сурцсан. Ер нь тэр нэг эрэгтэй хүүхдэд чи ээждээ хоёр гэж яддаг шүү дээ. Тийм, ээждээ арай илүү аим. Ээждээ арай илүү аим гэл. Тийм. Тэгэл юм бол яаж юм за дулаан овцоо өмсөөрэ, хоолоогоо одоо дааруулаа, хоолоо амчин сөөн шүү ч гэдэг юм уу те. Хоолоо эдсэн бид ядарваа гэл ингээл хоёлоо яриад залгаал хэлдэг байхгүй юу. Орой эрт унтараа гэл. Тэгээ тэгэхэр чи нөгөө хүний хүүхэд ээждээ тэгэл ингээл хэлэхэр чи их хүнд нэг тийм нэг юм нэг тийм аюу сайхан нэг юм хайр мэдэрдэг шүү дээ. Тийм. Манай нөхөр хүдээж хөх сургуулийн механик инженерийн техникэнд багшилдаг. Инженер одоо механик инженерийн чиглэлээ. Одоо төмрөөр юм хийдэг хүн дээ. Би одоо боддгийн шүү дээ. Явж явж одоо эмхтэй хүнний аз жаргал гэдэг бол хань ижлээс хамаардаг тий. Тэгэхээр надад одоо төшөг тулгуур минь болоод одоо би тэгээ ямар сэндэ нөхрөө хэлдэг байхгүй юу. Одоо ингээд нэг юм ангир мангир шууч ингээд далавчин дороо ингээд нэг дэгдээхэнүүдэд алгачин дараа хийцэл тэгэл ингээл урагшаа толгоо ингээл ууршаа зүтгэл явж байгаа нэг шууны зураг санагддаг шээ байдаг шээ тий яг тэрэн шиг би нөхрөөгээ тэгж хардаг байхгүй юу тэгэл энэ үр хүүхдээ хань ижлээ гэр бүлээ тэр хүн одоо ингээ хамгаалаад тий нөмөр нөлгөн болоод ингээ явж байгаа тийм л хань манай нөхөр одоо би бод тийм а одоо хуу хүн харилцсан би нэг ойлгосон сайхан амьдрахаас илүүтэйгээр бас гэр бүлийг дэмжсэн байх одоо тийм дэмжих тийм нийгмийн одоо нийгмийн зүгээс үзүүлэх дэмжлэг төрийн зүгээс үзүүлэх дэмжлэг гэдэг юм байна чухал байна л да. Одоо нийгмийн талаас энэ дээр бид нэр бодолцмоор байгаа юм тий. Яг тэр нөгөөд нэг монгол үг гэдэг чинь иргэний хооронд дилжиг бууж ороод гэдэг чинь эцсийн дүндээ одоо доторх асуудлыг нь мэдхгүй ээж битгий одоо давхиж ороод янз янз зөвлөгөө өгдөл гэсэн үг шүү дээ үндсэндээ. Тэрийг бол бид нэр бодолцмоор юм шиг байна. За төрийн бодлогын тухайд бол бас юм байна. Шулуухан да. Одоо за гэр болоо бүл болоод гараад ирж байгаа тэр 20 гаруй насны залуучууд чинь одоо мэдээч хэрэг манай нийгэмд чинь залуучуудын хөдөлмөрийн үнэлгээ арай бага байгаа шүү дээ. Тэр бага байгаад байгаа. А гэтэл нөгөөдөл минь орон байртай болох хэрэгтэй байдаг тийм хүний дэйтэй амьдрах хэрэгтэй. Энэ тохиолдолд залуу гэр бүлийг дэмжих бодлого яг аргагүй өнөөдөр орхигдсон. Яаж залуу гэр бүлийг орон байртай болох вэ? Яаж залуучуудыг нөгөө банк ажлын байртай тий орлоготой байлгах вэ? За үр хүүхдтэй болсон тохиолдолд одоо тэр ээжин ч юм уу, аав нь ч юм уу одоо өөрийнхөө карьераа ингээд тасалдуулахгүйгээр үр хүүхдтэй өсгөж хүмүүжүүлэх үү гэдэг талын дээр ердөөсөө яг цогц тийм бодлого өгүүлэгдээд байгаа. За тэгээ залуу гэр бүл үр хүүхдтэй болдог. Одоо хуулиараа нөгөөд нэг 2 жил тий Тэгээ хөсгөл өөрө 3 жил ингээд хүүхдээ хараа сууж байгаа шүү дээ. Тэгээ нэг сарда нэг 50 сая төгрөгийн одоо тэтгэмж аваад ингээд тий. Тэгэхээр цалинтай ээж нэг. Аа тий цалинтай ээж. Тэгэхээр энэ маань одоо яг үнэхэрийн одоо тэр хүүхдийг өсгөөд
сууж байгаа их хүнд үнэхээр нэмэр болж гинөө үгүй юу? Энэ зөв бодлого үгүй юу гэдэг бас бид нар бодлоо. Бид таарсан яг бодот. Зөв хөрөнгө оруулалт мөн үгүй юу? Мөн үгүй юу гэдэг бас бид нар бодмоор байгаа байхгүй юу? Хэрвээ яг санхүүгээр нь дэмжиж гэж байгаа бол их хүний хүч хөдөлмөр арай дэндүү нэг хямд үнэлсэн л асуудал болчиход байна уу гэж би хараад байдсан шүү дээ. Тэрний оронд нэг хүүхдээ өсгөнгөө тэг хүүхдээ асарч өсгөнгөө бас одоо нэг өөрөө хөгжих нийгмийн хөгжлөөс соцрохгүй байх. Тэгээд өөрийнхөө одоо ажил одоо өөрийнхөө мэрэгжлийн дагуу бас хийж бүтээж олонний дунд нэр хүндтэй явах. Тийм боломжийг ихчүүдэд олгосон тийм бодлого төр хэрэгтэй байгаа байхгүй юу? Тэгэхээр үүний тулд манахаас ингэж байгаа хүүхдээ төрүүлээд хоёр нас хүртэл нь ээж аав хоёрын хин нэг нь одоо хүүхдээ асрах чөлөө авч болно. Энэ тохиолдолд одоо хөдөлмөрийн үйлсний доод хэмжээтэй тэнцэх хэмжээний одоо тийм тэтгэлгийг аваад тэгээд одоо ээж аав хоёрын хин нэг нь хүүхдээ асрах юм боломж олгоно гэж. Бас дээр нь одоо бага насны хүүхдтэй одоо тав хүртэлх насны хүүхдтэй ээжүүд ажил хөдөлмөр эрхлэх тохиолдолд богиносгосон цагаар ажил хийж болно. Гэхдээ ажил хийхдээ нөгөө үндсэн цалингийн хорогдуулахгүйгээр тий авах үндсэн цалин хивээрээ гэхдээ хорогдуулсан цагаар ажиллаж болно гэж. За үгүй л одоо нөгөө нэг юм тал өдрөөр ажиллахч байж болно шүү дээ. Бас тийм ээ тал өдрөөр ч юм уу эсвэл одоо ажлын цагийн нэг 75% нь ажиллахч байдаг юм уу. Иймэрхүү байдлын зохицуултууд хийвэл их зүгээр гэж одоо манай бодлогот орсон байна. Тэгээд одоо чи ер нь бол нөгөө хүний нөөцийн уян хатан удирдлага гэж одоо сүүлийн үед их яригадаад байна. Гэртээ суугаад бизнес хийх, судалгаа шинжилгээгээ хийх, уран бүтээлээ туурвах ийм боломжийг нь одоо олгосон эмэгтэйчүүдийн хөгжлийн банк гэдгийг байгуулъя гэж манах зөрөөд байгаа. Тэгэхээр одоо би бол өөрөө одоо эрдэм номын нэг судлаач хүн. Тэгэхээр хэрвээ би жишээлэх юм бол одоо эмэгтэйчүүдийн хөгжлийн банкнаас тодорхой нэг судалгаа хийх ч юм уу тодорхой нэг бүтээл туурвал гаргахын тулд маш бага хүүтэйгээр зээл аваад өөрийнхөө ажлыг одоо санхүүжилтийг босгох боломж бүрднэ гэсэн үг. Юу нь бол энгийнээр ойлгоход эмэгтэйчүүдэд зориулсан эмэгтэйчүүдийн одоо санхүүгийн эрх чөлөөтэй байдал нөгөө төгөр өнөөсөө үүдэлт гэр бүлийн одоо доктортой байдал гэр бүлийн санхүүгийн асуудлыг зохицуулахын хүрээнд эмэгтэйчүүдийн банк гэдэг юм байгуулагдсан. Энэ нь болоход жижиг дунд үйлдвэрлэл эрхэлж байгаа хин байна. Өрхийн үйлдвэрлэл эрхэлж байгаа хин ч бай одоо тухайн одоо банкаар үйлчлүүлэх гол хүмүүс нэ гэж байгаа. Тийм. Тэгээд энэ маань эмэгтэйчүүдийнхэн бизнесийг өсөж боочтон дэмжлэг үзүүлэх. За тэгээд ер нь хүүхдээ хардагч бай. Ер нь эмэгтэй хүн одоо ямар нэгэн байдлаар хүүсээс хамаарсан асуудлын улмаас одоо бусдад адил тийм сайхан боломжийг хүртэж чадахгүй өнгөрөөд байгаа явдал бол түгээм л байгаа. Тэгэхээр энийг л одоо засахын тулд энийг л одоо эмэгтэйчүүд боломж олгохын тулд манай намаас бол иймэрхүү асуудлуудыг хийгээд байна. Мөн залуу гэр бүлүүдтэй зориулсан орон сууцны хөтөлбөр байсан тийм ээ. Энэ бол өрх бүрийг орон сууцчлах. Энэ дээр одоо ямар зохицуултыг хийж хөө тамхи одоо ямар одоо гаргалгаагаар яг энэ одоо мөрийн хөтөлбөрийг дэвшүүлсэн байгаа вэ? За энэ орон сууц өрх бүрт орон сууц хөтөлбөр гэдэг бол одоо яг харахгүй л Монгол Ардын хувьсгалт намын брэнд санаа. Би бүр тэгж хэлмээр санагдаад байдаг байхгүй юу? Одоо манай намын мөрийн хөтөлбөр дээр яг юу гэж заагдаад байгаа юм бэхээр нөгөө урьдчилсан хүчүү биш үү? Тэрийг ер нь одоо төлөхгүй ээ. Орон байранд орж байгаа юм. За тэгээд ипотекийн 8% зээл гэж байна тийм ээ. Тэр 8% биш ээ. Эний чинь тэглие. Тэгээд яг нөгөө баригдсан өртгөөр нь тухайн байрыг одоо өмчилж болно тий. Одоо гэхдээ төлбөрийг нь удаан хугацаанд багаар барагдуулах замаар одоо тэр байрыг эзэмшиж болно. Үгүй бол зүгээр түрээслээд тэнд амьдарч болно гэж. Тэгэхээр энэ болоод ирэхээр одоо гэр бүлд тэртээ тэргүй цалин мөнгө нь бага байгаа ийм залуу гэр бүлд бол тийм их актер дарамтыг үүсгэхгүй. Мөрийн хөтөлбөр гэдэг зүйлийг бол маш сайн бодож боловсруулж гэр бүлийн судалгаа хийгдчихэж тийм ээ. Иргэдийн амжиргааг тодорхойлж судалгааны үндсэн дээр л хийгддэг болов уу гэж бодож байна. Энэ танаа одоо SLS төвшүүлж байгаа мөрийн хөтөлбөрийг хиттер хэмжээний судалгаанд ер нь хийгдсэн ийм одоо төлөвлөгөөтэй ажлууд байгаа байна. Тэр манайх одоо өнгөрсөн 4 жилийн хугацаанд Монгол улсын 21 аймаг за 330 гаруй сумаар ерөнхийдөө явлаа. Ер нь асуудлын учир шалтгаан тий түүнийг одоо бас энэ учир шалтгааныг нь харгалзаж түүнийг
хүнд нь нийцүүлж л одоо шийдэл гаргалгаагаа хайхыг манах зорьсон л доо. За баярлалаа. Өглөө бидэнд бас 10 минутын цаг зав гаргаад хамтдаа сайхан кофе уугаад энэ өдрийн амралтын өдрийг эхлүүлсэн танд бас баярлалаа. Танаа одоо эслээс төшөлж байгаа мөрийн хөтөлбөр болгон амьдрал дээр билж залуу гэр бүлүүдэд маань үр дүнгээ өгсөн сайхан зүйл болох хаа гэж найдаж байна. Тэгээд таны одоо ажилд амжилт хүсье. Баярлалаа.